1, 1, 2. Check me out right here, yo. Need to turn the track up a little bit for me. All up in my ears. The mic is loud, but the music ain't loud. Yeah. Yeah. Now the mic is low now. Turn the mics up a little bit. Now this shit's all the way up. Yeah. The music is loud, but it's low. Okay, it's hot. That's what I'm talking about. I just want to wild out. Хором.com. Нам шинэ десант ирлээ. Хэрэг галуу өрчин хэдэн үгс дотор тархийг базан юу хүсч чинь хамуудын саграл холбоо тодор зураа хараал эзэн миний үгс сурсан дотор зураа зарим хажиг писта намайг дуудана гажиг аргагүй тэдний хувьд би ган гачиг. Толгой дээгүүр үдийг чинь новшин жижиг сажиг асуудаг шагаас рудлаа яг хачиг би даашин ууршсан би амьд тожиг нууцын гүнүр нэвтрэхдээ нарай сайтай можиг бусдын хүчинд итгэдэггүй диса писта цочиг угийн шартаа миний энэ хүчин нэлэн мужиг өдөр сэтгэхүйдээ хүний харгаар хүрнэ гижиг санаа зүбэл заяа зөв муухай сүжиг өөрөөсөө болж орно инээдмийн эмдэг жүжиг үлми дээр хөнгөн гүүх бутонгийн бүжиг шалга. Алив мэндэл сонсоод эндэл орох үедээ энэ бол made rap тараас бонус ирэл үүнийг судар хэмээн нэрлэл бай бол чиний мэдрэл зай бол бууны нохоо энэ үгс чамайг нэдрэн баярагийн кава аминд ороход made rap дэ бол амиа игүүтэхэд хуучин шарах сэдрээ gangsta сервис өөрийн шийдлэр үзэл бодлыг майкд нялах гитлэр эмгэнэлийг авчрах тараас бүл ба буюу шиндэр made rap сүүлийн шийдвэр нүдний минь хүүхэн хараа made rap-ыг тэтгэдэг цас шуурах үед би жагрыг хинээс ч илүү сэтгэдэг миний rap made сонсоход л мэдэгдэн наа чиг биш та ганцхан миний сүүдэр гэдэг тэтгэдэг. Толгой төлөө рэп шатан гаруулаас дээр толгой төлөө шатан хүчээр сонгуул долоонхын салаг явна бид бол Gangsta Service сонсоод энд орох үедээ энэ бол made rap толгой төлөө рэп шатан гаруулаас дээр толгой төлөө шатан хүчээр сонгуул долоонхын салаг явна бид бол Gangsta Service сонсоод энд орох үедээ энэ бол made rap. Энэ хэхэр боломжилсан жинхэнэ боломжил үнэгүй үгүйсгэх лалар миний газрын гудамжил алхах газар үгүй би бол новшийн хааслаа гангста имэйл бол миний амьдрал дууслаа хараал эзэн рэпийг би сонсож бас хийж чадах харин зарим нөхдүүд хипхоп хийж чадна хэцүүгээ нухаж нухаж шаасан бит дээр бусдын бүксийг ухаж аль болсон хийдээ залрах хүсэлтэй туш рэпийг хэрэгсэл болох өвчин хууч байсан аль дээрээсээ үүнтэй зэрэгцээд хипхоп хэрэгцээ амьдралынхаа нэг хэсэг гэсэн гарууд олон энийг COP болон бусд гарууд нотлон харин нотлогоо болох зүйл хийх бодлон өөрөө махан буу болж аммаг зэг бүхий үгэн сумаар зэвсэглэх рэпийн төлөө үхье. Gangsta сервис гудамжны ухаан зураг гудамжны пистакуудын гудамжны ислэг бохир гудамжны намайг өрөөлн нүрээс новшийн бохир тоглоомын тойрог хожих гэж яарах лалуудын арга барил нь хойрог халуун цус чинь нүдсэн гарахад мохон чиний зойрог бурхандаа найцсан байлгүй түүгүүл лазаа сойрог ялахад дүүрэн хэрэггүй хараал эзэн тоглоом бохир харсан түлчин үхэлд хүргэн сохрын газар сохор рэп тоглоом бидэнд ямар ч писта заадгүй Gangsta сервис рэпийг тоохны төлөө шаадгүй. Тоохны төлөө рэп шатан гаруулаас дээр толгойн төлөө шатан хүчээр сонгуул долоонхын салаг явна бид бол Gangsta Service сонсоод энд орох үедээ энэ бол made rap толгойн төлөө рэп шатан гаруулаас дээр толгойн төлөө шатан хүчээр сонгуул долоонхын салаг явна бид бол Gangsta Service сонсоод энд орох үедээ энэ бол made rap. Одоо pound би бурхныг алсан underground цагаан арьснуудын тухлах газрын ослог классик үзэр үүслэр төвлөрн ерөнхийдөө юу би паласыг тэрхий нэг дүүрэж богино банзал туулаан ярьсан шүүв нөмөрсөн байга тэр яг л тойл мэд ойлгосон дүүс бас клуб болгоны үүдийг шаагаад явах нь рэп хөгжмөөс таних нь Ice Cube хоолойгоо бичүүлэгдээ бас сайн харна гуйхан болтын студ хараалд болт гэснээс түүний хэрэггүй махны жижиглэн худалдаанд гарсныг мэдэгдэн эхнийг нь ихшиглэн бүгдийг их мэдэмхийрэх долгионы амнаас уяатай үлэн лимос хараалд. Бидэнд 9 жорын шаардлага тавихгүй. FM бол 9 89 4 тэнэгээс үлдсэн 2 тэнэг. Хийсэн зүйл нь ихэр цэцэг. Энэ бол зүй ёсны таталцал. Миний бодож олсон хялбар физик. MOP түүний утгыг тайсны дараа pound-ыг. Дүгэн та нар үгийн шудан зөвхөн underground-ыг. Холбоно өөрийн rhyme-уудыг, атган өөрийн рэпүүдийг, ухан гаруй солонгос дууны сэпүүдийг. Би нүдэн тэдний фэнүүдийг бити шаач underground гэж төвчгнэг болоогүй гөлөг минь. Биднээс өмнө хэн энэ king байсныг мартсан мó зүйлэг минь. Ямар сонсголгүй дүүли юу хийсэн гэж сагсуусан мó үүли. Цагаан огтон шиг туршилтын фронт мó зүйли. Чи хүний адгийн шаар бүр дооц төрлийн ухан чи мэдэхүү чам шиг новшийн үг бичээ чиний зэндан хүрэхэд хялбар дэндүү сайн үг олон миний чимдаан. Өрөвдөлтөй зүйл хийсэн өрөвдөлттэй новш ширээн дээр халагдах өргөдөлтөй амьтдад зориулсан оршуулгын газарт нэмэлт өргөдөлтөй тэдний буушин дээр хэрэг хүртэл үл хүндэтгэлтэй хөлтүү гаруудад эмгэнэл болон новшийн PC би бол pound. Хором.com. Хэдхэн жилийн өмнө миний мөрөөдөл ганц дуутай болох, харин одоо миний мөрөөдөл бол гар буутай болох. Бацаануудын араас өг цагдаа нартай нуудаж тоглох, хойшоортой юм шиг бариад ивэл хэдэн хоног суугаад оргох. Би бол панц, олон хүмүүс миний талаар таагүй бодол үүртэл нь би хамаагүй малаа. Дорд үзүүлэх хамгийн дургүй болохоор гарууд надаар оролдож өдгөн яг жоохон хүүхэд галаар тоглохдоо утга нэг байсан гэдгийг утга биш миний нударганы амтыг үзээд ойлгон тэд. Миний үс бас ухаан 2 минут өөрийн хүмүүсийн үзлийг илэрхийлэх үг минь хурц. Харьяал минь гудамжны гангста сервис үүнтэй адил хориотой зүйл бол харт тамхины бизнес. Pound, Панц, Десант, TB, Гоми, Винсент, Тэгэр Монгол рэпийн төлөө хэдүүлээ үргэлж чангын үе хизээ.